Баяр хүргэе. Юу юу? Баярлаа. Би халээ юу яа? Халээ та. Харуулах юу яа? Оош миний топ. Юу харагдах уу? Оош би харъя. Ой, аа бид хоёр. Ой, башаа та намайг чи. Би түлхсэн. Нэлэм. Яасан? Шинэ ламар юм уу? Сайн байвал тэгээд авч чадна. Дараачийн удаа сайн байвал авна заа юу? Дандаа хожигддог. Би шинэ ламар. Дараачийн удаа ялах ёстой. Би ялж чадахгүй. Зөндөө удаа ялж. Одоо нэг тэмцээн зохиож маргааш. Тийм. Тэнгүүт би зэрэгтэй юм чинь би хийгээд хэлээд тэгэл хамаг хичээл зүрхсээсээ хийгээд болно штэ. Тэгэхээр чи шагнал аваад тэгэл болно штэ. Шагнал.